Ивент зэтгэгч Таван Богд Групп.
сонрыг сочсон халхгодын гай ботлон дуудын мин юсон сон бочсон мон нар тудган сүн мон мантхин зая твай мини и хорн мино нару тудган сүн монгол минь намайга твэрсин үлийн утг минь мантхин зая твай мини и хорн мино үргэлж хамттай бас амттай пицца хаат